Үлдсийг бадруулагч хийд аглаг бүтээлийн сүм. Тэргүүн хоймор тоо гард улын шүдэнтэй. Дали яган цэцэг ургадаг. Хөл дорой 81 метрийн гүнээс сайн найрлахт. Дотор эрэхтэн тустай аршааны үндрахт. 70 харим булагтай. Бурхан бүгдийн нэгүслэл, эрдэм ухаан, хүч чадлын дээд бэлэгдэл, тааллын шүтэн, язгуурын гурван бурханы суврэг, зорин ирсэн зочин гийчин хийгээд эргэлж түмэн олныг ухтан золгоно. Соён гээгэр хүдор ном бясалгал уран бүтээл, амар амгалан оршихуйн их үндэс цогцолсон газар орон байгаа сай химэн үлдсийн бадруулагч хийд аглаг бүтээлийн сүм бүхий цогцолбор газар нь 2011 оны 10 сарын 29-ны бэлэгт өдөр өндөр үдэ өргөсөн билээ. Үлдсийн бадруулагч хийд бол байгалийн онцлог, үрмц тогтцыг ашиглан урлагийн бүтээл болгож хийсэн чулуун сэлбэр. Энэ чулуун парк бүхий бясалгал бүтээлийн төв болох аглаг бүтээлийн сүм 14 барилга байгууламж бүхий шүтээний сүмүүд 1 км мөргөлийн замыг бүтээгээд байна. Аглаг бүтээлийн сүмийг байгуулж байхад бол би энэ тхийн уул уснаас ширхэгч мод бараг огтлж үзээг. Ялангуяа энэ сахиусын сүмийг хийж байхад нэг мод таарчхад яг дээврт нь. Тэгээ энэ цахан том модыг авалтаа биш. Нэгэнт бидний тооцоо алдсан гэд бодогдоод тэгээ дээврөө цоолоод ингээд тэгээ аваад модоо ингээд дундаас нь гаргаад ингээд хийчихсэн тийм. Тэгээ энэ чинь одоо багшны дээр олон шамдар дандаа залуу залуу хөвгдүүд ирсэн яах. Тэгэл бид нар чинь эхнээсээ бүгдийг хийгээл ингээд нэг хөштэйгээл багаагаар авч жаал. Тэгэл нэг харгад энэ их юм хийцсэн мэсэ. Тэр энэ том том жолоог чинь энд эндээс ухаж гаргана зөөн. Тэр чинь бас энэ техник очихгүй шүү дээ уулаа өрөдөр чинь. Бид нар чинь дандаа гараар үзэж байгаа юм чинь. Тэгээ лом момо бариал. Манай багш бүр дунд нь орсон гээл өөр ангил хөсн гарсан гээл хөшөөд явж идвэс. Тэгэл эхэндээ бол тэгж л эхэлж ийсэн. Одоо Төв аймгийн Борнуур сум өөрийнхөө турж өссөн газар одоо нэг үзэсгэлэнтэй амыг аваад сонгож аваад энэ сумыд байгуулах хөсөлмөрөдлөө ярьж найз нөхд бид нар очиж үзэж ирсэнгаа би юу санаж байна. Атронго юу ч үрээгүй. Тэгээд уулын эн хол хэз хярд одоо тэр бүтээн байгуулалтыг хийх гэхдээ бол над бол огт үнэншмгөө санагчээсэн. Гэтэл өнөөдөр харахад бол одоо маш том бүтээн байгуулалт энд босчээ. Тэгэхээр энэ хүний өдөрдөн зохион байгуулах авиас чадвар, урлах ухаан энэ зүйл бол үнэхээр айхамшигтай юм аа. Тэгээ одоо энэ дээгүүр байгаа нь том том бовтууд чинь манай нэг чадвар сэлдэний хоёр мундаг ах байдаг. Мега төвшөө гэдэг. Тэр хоёр баргаад байгаа гэж хийдгий. Наа хамгийн орой дээр бас юм. Тэр чинь бас хэцүүсэн шүү дээ. Нөгөө тэр яалаа мод зод, цемент, чулууг чинь бүгдээр ингээд шууд хаалаад үүрэл гүйж байгаа юм чинь. Энэ гадар ирснээр хойшл нэг энэ лус мус нь хэцүү. Маш их могоотой байсан. Чон гэдэг чинь баг 20 30 цараас сүргэлдэг. Хажуухан дээр шүнжэнгөө орилддаг, ноцолддог. Ер нь л их л хэцүү гадар байсан. Тэгэл орой олонгууд бид нар ингээд айста тусаал хоол ихэл бүнд сууж штэ. Тэнгүүл ингээл тойрол ингээл чоно дуудуугаа авцаа уулна. Үу тийм зэдэг тийм байсан. Тэгэд могоо зогоогоо аргадаж лусын могоо зогоо хийж энэ тэнд лусын бүм дарж ижил могоонууд нь амьэрлсэн. Чоны ам боож ижил одоо ингээл чадраа голын харан хог байгаац. Тэр чоны ам боож ижил тэр чон амьэрлсэн бас тийм. Одоо бүгдийн чад хатгаараа аргадаал одоо ингээл хийгээл ингээсэр байгаа л одоо энэ газар хайрын сайхан гоё амгалан тайван ийм сайхан газар боллоо. Өндөгө дарсан гардын шинж бүрдсэн газар орон. Байгалийн сүрлэг цогцлогор бүхий 8 хөл дарслан лавайт матар, үст цагас, ловарс химээх дөрвөн амьтад энэ нь үл цохилдох амьтад цохилд нь нийлж дундаас нь төрсөн их үжирхэг амьтад бөгөөд энэ амьтдын дөрвөн газар альва тэмцэл хямрал муухар үл гарах билэгдэлтэй химэн бүтээгдсэн. Орон хэсэх нь аянга буугаад гол мод нь хадсан боловч мөчрөөсөө гол гарч амилсан. Доороо чулуун судалтай даргалгдсан мод. Байгалийн ховд өрмөц тогтцтой газар. Бод мөрийн зэрэг, тарны мөрийн зэрэг ном номлолд буусан нарийн цохилтолготой. Эхийн умаа, эхийн сав, хурдан гишүүнд мод зэрэг дүрстэл бүхий хүний гараар бүтээгдсэн байгалийн сонин содон бүтээл олон бий. Анхлан
гол шүтээний сүм барьж байгуулах явцад нээж олж илрүүлсэн нь өдгөө бүтээл урлал болон ирээдүй хойчдоо тамгалагдан үлдэх өвөлмжлээ хадгалсан олон зуун жуулчд эргэл мөргөлчдийн том төв болсон юм. За манай энэ агалаг бүтээлийн сүмийн ер нь мөргөлийн замын нэг онцлог байна. Энэ сүмийг байгуулад энэ хажуу талын энэ баруун лустай гэдэг юм л да энэ төлөвлөгийг. Тэгээд энд бүтээн байгуулалт хийх гээд уул усын шинж явж хахад зарим нь байгалаасаа заримыг нь сийлээд ерөөс бол бурхан багшийн одоо 12 зохонгүйгээд бурхан багшийн өөрийнх нь намтар байдаг юм. 12 зохонгүй гэж. Тэр намтрууд угаасаа энэ ууланд яг дис дугаараараа. Зуурдын агшинд төөрхөн байхын тухайд арга билгийн шүтэн. Гурвалжин хонглоор мүлхэж уулаар давх зуурдын хавцгаа. Эхийн сав хэлбэртэй бүндгэр хадны доор буй нэвт нүхний зүүн талаар мүлхэж ороод бод сэтгэлийг үүсгэн хэлсэн болоод хийсэн зүйлээ намжлан ариусах сэтгэл үүсгэн баруун талаар гарна. Эргэх хавцал шүтэн барилтлагын жамыг ухаарах сэтгэл эхийн сав. Хүйсэн дээр модтой босоо хадны нүүрэнд эмхүний уман хэлбэртэй эхийн умаа нүх буй. Хоёр мод ташуулдан амьдралын үүд мод зөв амьдралаар ирээдүйн үйл бүхний сайн байлгахын ёрөөл тавь. Өөрөө үүдсэн яст мэлхий. Өвчин зовлонгүй урт наслахын ёрөөл тавь. Бурхан дээр ихэн хевлэд зургаан соёот зааны төглийн дүрээр амар амгалан сэтгэлийн тэнхээт амьдралын ёрөөл тавих заан хад. Дээдийн номын буян хишиг хурах сэтгэл үүсгэх лам хад. Газрын харшлыг номгтгох арслангийн ам улсдаг хад. Ембүү хад. Эргэл хийхтэй эдийн буян хишиг аривжих даллага үйлдэнэ. Эрч хүч хурах сэтгэл үүсгэх тэнгэрийн нудр хад. Хүмүүний амьдралд үлэм артагдах сайн үйлс үлдэх сэтгэл үүсгэх мөр хад. За би энэ сайхан нар хүртэгчсэн өдөр гэр бүл найз өгтөрөө энэ сайхан Бурхан намын газар гэж бодож ирсэн үнэхээр сайхан байна. Энэ байгалийн хэлбэр дүрсийг ашиглаж хүний гараар бүтээж хийсэн энэ бүхэн маш их таалагдж байна. Уулт бол одоо энэ мөргөлийн замын энэ ууланд бол ерөөсөн одоо Бурхан багшийн бүтэн намтрын энд бүтээсэн энэ бол гайхамшиг ийм хад чулууг ингэж одоо хитэн үеийн үеийн үед үлдэхээр ийм хийний гэдэг бол одоо бол гайхамшиг юм л да. Хүн яаж амьдэрч яаж гэгээрэл төрсөн гэдэг бүгд ухаарвалдаг. Игэл хүн одоо тийм ээ яаж одоо амьдралыг огоорч одоо хүний мөн чанарын одоо төгс оргилд хүрдгийг харуулсан ийм л намтар байдаг юм л да. Ядгуурын гурван бурхан байгаа. Манчур бурхан, очир байн, жарас гэд энэ гурван бурхан бол байж байгаа. Тэгээд дээрэс нь нэмээд бурхтын үүлсэн бурхан тэгээд дарих байгаа юм тийм. Тэгээд ногоон цагаанд дарих бол одоо эдэрч одоо амьтанд их авралаа өгдөг бурхтууд л да. Тэгээд энэ бүгдүүд ингээл бүгд ингээд нуул хатандаа цогцоод өөртөө аянда үзүүлж харгадаад тэгээд цагаа үгэнгээд одоо бараг л нүур гар хоёрынээс хийсэн баг бараг л тэгэл тэр аяараа л тэг өөрөө л тийм үгэн байсан. Ховор үзүүлэл шүү. Монголын анх дугаар богд өндөр гэгэний шүтэн сүм. Бүтээл бясалгалын уншлага зан үйл бүхий гурван давхар их сүм. Ингчингийн орны байгууллалт бүхий гол шүтэнтэй. Голын хот мандалд бол Ганжүрийн 108 битэг оршуулсан байгаа. Энэ бол Бурхан багшийн өөрийн одоо айлцсан номлууд байдаг. Хоёр талын хот мандалд бол Бурхан багшаас хойш хотогт хувилгаатын айлцсан Данжүрийн 226 битэг оршуулсан байгаа. Энэ бол Бурхан багшаас хойдох одоо бодсод ба нарын айлцсан номлууд байдаг. Тэгээ манай хийд дээр хамгийн гайхамшигтай нь бол нэг 77 том лам нар юм болоод Бурхан багшийн эренсэрл бол одоо өвлөгдөж ирсэн. Энэ бол одоо ямар ч орон хийдэл байхааргүй тийм үнэтэй цайтай. Тийм дээцүүдийн баг амьд хүтэн шах юмуд нь одоо энд байж идэг. Тэгээ энд дээр зориулаад нэг сайхан алтан сүм байгуулчихъя гээд одоо алтан сүмээ эхлээд одоо явж байгаа бас тийм.
Аглаг бүтээлийн бас нэгэн томоохон цогцлон бүтээсэн Алтан сүм 22 метр өндөр бөгөөд Монгол төмнийхэн шашин соёл, ирээдүйн сайн сайхны төлөө зориулсан буй дээдийн буйны өргөл болсон билээ. Хүн төрөлхтний хэдэн мянган жилийн урлагийн түүхэнд үлдэж хоцорсон энэ өв соёл, түүхэн дурсгалууд онд бол чулуун дурсгалууд их чухал байр суурь эзэлдэг. Гол сүмийн үүдэндх чулуун хос арслан, мөргөлийн замыг тоссон их чулууны арслангийн тэргүүн. Тэнгэрийн сүмийн дэргэдэх дөрвөн хүчтний зулцэг, гардийн дэгдэхээ болон гуйг бамбар гурав. Аглаг бүтээлийн сүмдэх жир бус содон амьтад болон хувилган амьтдын бүтээлүүд. Манай мөзөд 5 биетэ нэвсүүлтэй загасч байх шиг монголчууд та нэг юм бас нэг сонио хачин юм цуглуулах нь үлдвэл гоё юм даа гэж бодсон. Тэгвэл одоо энэ чинь хүний гараар их мөргө тараад л ингээ байх болчихно л доо. Аглаг бүтээлийн хийдд ирээд олон сайхан бурхтын сэлбэр, хатан дээр сэлсэн сэлбэр одоо доор байгаа хийд дотор болол лусын олон бармил үзмрүүд байдгийн байна. Тэр бүгдийг үзэж харахад ерөөсөө л үлгэрийн ертөнцид хүрээд ирсэн мэт сэтгэл төрж байна. Тэгээ одоо би энд баг 2000 гарам мянган мод зод, жимсний мод зод тарьсан. Тэг яадгийн болдаг хараа байж хатал тэгэл. Бараг л бүгд өөр сайхан. 100-ы бараг 90% нь зүгээр л зөнгөөр амилж байна. Тэгэд мод утга хүлээж авдаг юм байна. Одоо энэ сайхан гоё жимсний төвлөлтөй байхгүй урмуурын төсөнд байгуулад сайхан үндэсний цэцэрлэгт хүрээлэн маягийн юм байгуулад тэгэл гаха гөрөөс мөрөөс одоо гөрөөс найхаа болсон. Одоо гаханыудыг жоохон гарчулт чинь хоол өгөөж жоохон яасан чинь салхаа байла. Одоо 70-80 гаргал энэгөө бичгэн жишээ заримдаа. Тэгээ уулаараа тараа явчихна. Хаяа бүүнөрөө ороод ирнэ тэгэл. Өвөл болохоор салахгүй те. Тус хийдийн дөрөн эврэгт хонь сүргийг их хэшигт хэмээн дээдлдэг төдийгүй олон төрлийн жигүүртэн ан амьтад өсөн үржиж олны хүртэл нийцсэн хүүхэд хөгштийн сонор мэлдаж мэлби баяцхан үндэсний парк шашинлаг жуулчны төв болж байгаа нь бахархууштай. Соёл урлагийн үндэс нь чадал чансаагаа баттан урлаж сэйлж байгаа бүхэн нь Монгол төмний үнэтэй өв болон үлдэж аглаг бүтээлийн сүм үндэсний хэмжээний томоохон төв болон улам бүр өргөжн дэвжиж байна. Тэгээ дотоодын аялал жуулчд бол одоо бас нэг сайхан одоо шилдэг жишээ болоод ийшээ бол одоо дотоодын аялал жуулчлагчд бол аглаг гэсэн маршрут гаргацсан. Тэгээд ажил зөвхөн амралтын гэхгүй ажлын өдөр бүх өдрүүд одоо байнгын хэдэн зуун хэдэн мянгаар аялж очиж ялангуяа хүүхд залуучууд очиж одоо Монголынхаа түүх, соёл, энэ шашин урлагийн одоо зүйлүүдтэйгээ танилцаж одоо гэр бүлээрээ найз нөхдөрөө байгалийн сайханд ингээд гарддаг юм гайхалтай сайхан зөвсөлбөр болсон. Тийм болохоор аялал жуулчд бас энэ том хувь нэмэр оруулж байгаа бүтээн байгуулалт гэж хэлж болно. За тэгээ амралтынхаа өдрөөр биднээс аглаг бүтээлийн хийдэг гэж гоё бүтээн байгуулалттай газар байдаг гэж сонсоод зорж ирлээ. Үнэхээр гоё газар байд юм байна. Байгалийн сайханд тэгээд энэ байгалийн уул хатыг үнэхээр гоё урам баримт байгууламж болгоод хийдсэн байд юм байна. Одоо энэ манай энэ чулуун бүтээлүүд чинь болохоор юу вэ? Яг нэг чулуу харж байгаа л одоо нэг чулуу хараад нэг одоо энэ тим амьтантай төстөө мөстөө байна гэх тийм. Ер нь байгалаас ийм амьт юм байна гэдэг. Дээр нэг жоохон жоохон янзлал өөрчлөл үгийн бүгд нь яг байгалаар нь тгээ хийсэн бүтээлүүд байна. Тэрнээс энэ дэндээс авчиад зөөсөн тийм юм байхгүй. Яг байгалын өөрийнх нь борцон чулуун дээр нь ингээд бүгдэн сийлээд тгээд хийсэн. Энхүү соёл урлагийн үндэс нь чадал чансаага баттган байгалийн сайхныг хүний гараар бүтээсэн нь Монгол төмний үнэтэй өв болон үлдэж аглаг бүтээлийн сүм үндэсний хэмжээний томоохон төв болон улам өргөжн дэвжиж байна.
Миний хувьд бол бурхны шашны 5 их ухааны нэг бас урлах ухааныг одоо дагнаж мэрэгсэн хөө. Манай бүр батлан маань бол 1980-ад онд одоо төрөлхөлийн онцруулд одоо зурх эрдмийг одоо эрдэмтэн багш нараас авсан юм зураач хүм байгаа. Монгол зураг анги төгссөн. Үүний дараа эсвэл одоо би даасан уран бүтээлчээр ажиллаж байгаад одоо манай бурхны шашны төв ганган дэгчлэн хэдийн дэрэгдэх шашны дээр сургалт бас суралцж шашин номын эрдэм боловсролыг өөртөө авсан. Монголын уламжлалт урлах ухааны одоо лагшин таалал зарилгын шүтэнийг баримтлжүүр нь багш бүх бүтээл хийдэг. Тэгээд өмнө дотор одоо уран барилга, уран баримл, уран зураг багтна. Тэгээд энэ чиглэлүүдэр бүгдэн дээр нь бол багш бол бүх бүтээлүүдэд хийсэн. Тэгээд өдөө 30 жил хийхдээ Монголын урлах ухааны гол онолуудыг баримтлж хэд учраас нэгсэнд энэ уламжлалыг таслахгүйгээр өвлж авч ирсэн ганц юм байна ер нь. Буддын шашны номлол сургаалаар гэгэрсэн буянтай буурал багш нараас Монгол үндэстний соёлын нарийн нандин зүйлийг сурж мэдсэний хувьд цааш нь залгамж халаа бэлтгэх үүрэг хэмн ухамсарлаж урлахын ухааны дээд сургууль байгуулан 84 шавь төрүүлэн урлах ухааны салбарын төрөл зүйлүүдийг өвлүүлж зааж сургаж өгсөн. Мөн эдгээр улсад суралцаж Аас дорн дахны энэ шашны урлах ухааны ном эрдэмтэд суралцж ирээд одоо 70-80 жил одоо завсарлж өвчлөн саарсан магадгүй мөхлийн ирэн дээр үрсэн байсан шашныхаа урлах ухааныг сэргээ босгоё гэдэг том зорилтыг өмнөө тавиад шашны дээд сургуулийн дэргэд Монголын бурхан шашны урлах ухааны дээд сургуулийг байгуулан ажилласан. Энэ хугацаанд нэлээд олон юу төгсөлтэйж одоо ингээд өнөөдөр харахад яг энэ чиглэлээр уран бүтээл хийж байгаа санаалтан уран бүтээлчд бол ихэнх нь манай бурханчламын шавнер байна. Зөвхөн Монгол ихэхгүй Монгол төрхтөн дундаа өөр Монгол бараа талмаг гээд маш олон шавнартай болж. Тэгээ сургууль соёлоо бүгдөөрнгийн шавнартаа гандандаа өвлүүлж үлдээгээд өөрийн наглах гэдэг нь одоо миний энэ нутгийн ууландаа ирж энэ хэдийг байгуулсан юм аа. Энд бас олон нандин сайхан миний өөрийн бүтээсэн шавнартайгаа бүтээсэн одоо шүтэн дургийн нандин бүтээлүүд бүгд өвлүүлж одоо энэ хэд одоо үлдэж байна. Зэрэг намлын бүтээлүүд үлдэж л байна. Тэгээ энэ бүгдийг хамгийн гол нь монголчууд бид нар өөрсдөө хийсэн шавнартайгаа хамт мөн монголын сайхан олон буян тунгууд олон янзын одоо ингээд энэ одоо юм хэдийг кампанитай нийлээд юм учраас одоо энэ бол монголчуудын өвлийн эзэдийн болон миний шавнарын монголчуудын урцуудын л бүтээл гэж ойлгороо. Олон жилийн турш бурханчламын хүсэлмөрөөдөл биелэн олж, ясдаглын цогцлбор сүм байгуулах болон урлах ухааны олон цуврал номуудаа бич төрөхөйг эрхэмлэн ясдгал бүтээлтэд гол анхаарлаа хандуулах явдал байлаа. Уламжлалт урлах ухааны 36 төрөл зүйлийг сэргээж, энэ бүхнээ онлын ном зохиол болгон төөрөн бүтээсэн уран бүтээлүүдэрээ баталгаажуулсан юм. Та энэ сүм хийдийн тэн байгуултаас гадна энэ хүний одоо Монголын урлагт уламжлалт урлаг энэ дундаа урхны шашны урлах ухааны урлагт орулж байгаа том маш том нэг хувь нэмэр бол одоо энэ номын ном судар ном эрдэм ухааны өшөөд урсгал гэж бас хэлж болохоор энэ бүтээлүүд нь байгаа. Ер нь ном эхэлж хахад багш нь анх хэлжсэн л да. Тэгэхээр Монголын одоо энэ уламжлалт урлах ухаан бол асар их баялагтай. Тэгэд энэ их эрдмийг одоо бид нэр өвлж авахгүй хайх юм бол одоо 8 гишүүн төгөлдөр 70 эрэг дээр ангад цангаж өгсөнтэй адилхан гэж зөвлөжилдэг байсан. Энд одоо ингээд ном бүтээл хийлээ. Гараг 9 бот номыг аглагт хийлээ шүү дээ. Явнга та нар тэр номуудыг үзэх юм бол үнэхээр Монголын өв соёл гэдэг ямар гайхамшигтай. Монголчуудын одоо энэ жинхэнэ сонгодог соёл гэдэг чинь ийм нарийн юм байдаг гэдгийг одоо бүгдээр ухаарах хэмжээнд хүрэн дээ. Тэгэхээр номод дотор бас маш сонирхолтой зүйлүүд их байгаа. Тэгэл амтэн гэдэг чинь амтны тгийг бол тэгэлс нэг ч юм байхгүй. Бурханлан бүр бат өөрөө хийсэн. Тэгэд байгаль гэдэг чинь байгалийг одоо уламжлалт урлах ухаанд бол ерөөхдөө жоохон салбар урлаг гэж үздэг. Гэхдээ энийг бүхлөт яг ийм
онцгой орлог бас орлог байж болох юм байна гэдгийг бас харуулж ирснээр бас гайхамшигтай. Ер нь бол тэгээд энэ ном утчиг хийсэн бүрэн төгс хийсэн одоо энэ бүтээлийг хийсэн одоо ямар ч улс орон алдаад төвдөд үл хийж чадаагүй гэж бодлоо. Тэгэхээр одоо ойлгомжтой үсттэй. Яг явангаа монголчууд маань энийг үзээд тос болох болов монголчуудын соёлын дархлаа болоод үлдээ. Тэгээд энэ бүгдийг чинь ингээд хийж байна гэдэг чинь одоо ном болгоод гаргана гэдэг чинь Монголын юм үдгээ баталгаажуул байгаа санаа юм тий. Одоо манай агдлын бүтээлийн сүм бол яг нэршгэ тэгээд багш өөрөө ер нь бол уран бүтээлээ тойрохын тулд энэ сүмийг байгуулсан байна. Тэгээд байгалийн сайханд тэгээд хүний сайхан бүтээлийг хослуулан бүтээснээр манай агдлын гол онцлог нь тэгээд хүнд мөргөлчд болоод жуулчд хүмүүс ч гэсэн бас энэ сүмд зүгээр нэг мөрөх гэж ирдэггүй. Багшийн бүтээлийг үзэн байгалийн сайханд бас мөргөн хайрлна. Тэгээд энэ бүхний цогцлоож ийж хийснээр гайхамшигтай юм болоо гэж бодож байна. Тэгээд үүн дээр багшийн өөрийнх нь уран бүтээлүүд нь ч гэсэн илүү сайхан дэлгэрсээр байгаагийн тод жишээ бол энэ 10 батном одоогор гарцсан байна. Цаашдаа ч бас илүү их олон бүтээл гарна гэж бодож байна. Хүмүүс энэ байгалийн хайрлт гэснээр их очиртаа шүү дээ. Бид бол бүгдээрээ л нэг дэлхий дээр, нэг газар дээр амьдарч байгаа. Тэгэхээр газрын хайр өгөөж гэдэг бол дотроос ундарч байдаг. Энэ хөрхөн дээр нь илэрж байгаа энэ мод, буут, ус, ундарга энэ бүгд чинь л газар дэлхийн хайр. Энийг шүтэл бид амьдарч байгаа. Нэг агаараар нь амьсгална, нэг усаар нь ундална. Ер нь байгаль дэлхийг бас өөрчгөө. Одоо өөрөө нэгэн эд ис шиг хайрлах хэрэгтэй ба. Энэ ч агуу их сайхан гоё. Одоо энэ л хараа өгдөг юм аа тийм. Ни дагшин морныг аглагийн газар эргшэн соёрох Бурхад залрсан тэнэл чулуунд Бурхан ч багш минь ясалгын сууа ухааны цоврал ботиудад орсон судалгааны олон зургуудын эхийг бэлтгэхэд гар бие оролцсон зүтгэсэн Монголын бурханы шашны урлахгүй ухааны дээд сургуулийн өөрийн тааллын шавнар болон хэвлэлийн эхийг бэлтгэсэн Монголын уламжлалт шүтээн урлагийг дахин сэргээхэд олон жил хамтран зүтгэж буй зураач Ким Сонжон, хэвлэлийн эхийг бэлтгэсэн зураач Мөнх Баяр, Намун Очир, гэрэл зурагч Ням Гэрэл нартаа гүн талархлаа илэрхийлээ. Эрхэм дээд номын шимиг хүртээн ингүй их соёлыг уламжлан залгуулсан эрдэмт олон багш нарынхаа үлэмж ачигд дурдъя.
Монголын уламжлалт шашин соёлыг сэргэх үед хамтран зүтгэж буй номын нөхөддөө гүн талархал илэрхийлье. Сайн үс бүхэн тэлгэрэх болт. Хамгийн